It's 4 freaking a.m. Үсээ Үснийхээ үзүүрт ихлэд тос төрсөн зөө өрчигдөр. Хүүе миний найрс бүр нүд мүд их ч сохолцох үед хитрхи гэлбаад хонсноо бидүүд ийм бүхэл бүтэн ийм туулайтай болохоор хажуудлаас нь харуул ийм амир овгор тавгар. Тэг эн чи ерөөсө салахгүй зөө. Үсэнд маань ингээ ороослогдоод жижигхэн шүржиж болохгүй дээрэс нь угаахад ч ихсэн амир төвөгтэй зөө. Би үнэхээр энэ хоёр талаа ингэж шүржиж байгаатай амар дуртай байгаа. Одоо энэ тал нь аль хэдийн болцсон? Энэ тал нь хөөх энэ тал маань өстой гой наалцсан биш амар сүртэй зулгаахгүйгээр хитрхийн амар чанга зулгаагаад бас эмчэнэ яг ингэж өөртөө ус үлдээхгүй чи халзаа харагдана. Би ч бас энийг одоо 7 өнөө саяс одоо туршиж үзлээ шүү дээ. Орохтой юм шүү дээ. Ингээд энд одоо бараг л шинжлэх ухаан явагдаад байгаа маа. За. Ороорой, андаа ороорой. Иш ороорой. Аа. Одоо ингээд ингээ хоёр давхарлчихж байгаа гэсэн үг байхгүй. Энийгээ инүүгээр ороон заяа. Хамгийн гол нь ирцэнэ заяа. Үсэндээ хүргээд алдаж болохгүй, буцаагаад авч чадахгүй болохоор хумстай хумснаас болоод. Тийм болохоор яасан ч наалгүйгээр тэгээс хумсаа урж тасдахгүйгээр явах ёстой. Бүрэг нэг хизээж ажилуулж байгаагүйгээр зүгээр амар толгоогоо ажилуулад анхаарал төвлөрцөөд гнаас. Анхудаа яг ийм салууных шиг салуун очсон юм шиг ийм төгс үсээ бодож үзлээ. Бүр ингээ бүх тал нь хар зав. Өмнө нь бодсон чи ийм болцсон байхгүй юу? Бүр тэгэхэд одоо бүр ёо солиод бүр jet black хөөе. Хүн зүгээр намайг хойноос мань харах юм бол толгойг мань нүхвэн гэж харна гэхгүй юу? Уруулын будаг авлаа. Oh my god. Ийм болоо пиг. Oh my god. Оо хулгайча. Яана энэ намайг дөрмслөд ах юм. Ой, нэг. Оо, хулгайчаа. За тэрнийхээ ардаас праймер аваад, одоо ер нь бол бүх юмаа энэхийг дээр тавина гэсэн үг зэрэг. Тэгээ би ерөөсөө нэг фаундейшн дээр түрхтгүү болохоор энэ маань ингэж амар бүтэн алга болохгүй. Гэхдээ яг юм галзуу ягаан бас байхгүй. Амбаг яс дутуу үндэснэ. Ти хараа тэр ягаан ч алга болсон. Гэхдээ жоохон тинт бол байгаа заяо. Одоо заяо. Одоо юу хийнэ? Аа, павдер дэн заяо. Павдер. Гэхдээ би танарт өөр шинэ павдердах арга зааж өгнө заяо. Юусе TikTok гэдэг дээрээ сураагүй инч мангар оригинал заяо. Shit. Хэрэгтэй газруудаараа тань. Би бол яг энэ шанаагаараа тавьж байгаа байхгүй юу? Ингэж хүмүүс гэдэг ч юм уу эсвэл би өмнө яадаг гэсэн мэхэр багсаар ингээд унгаадаг байсан. Одоо би болохоор ингэдэг болсон заа сүүлийн үед. Яг ингэ шал зүлэгж байгаа юм шиг заа хөдөлгөөнөр юм. Бөөрэн хий хөдөлгөөнөр. Тэнэр заа бор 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 юм. Уруула бодно. Хүрээлнэ. Тинг хүснэрэ байлагт бол зоё. Ингээд амар аваас тийм. Өчигдрийн энэ шүлжсэн хоёр үс заяо. Одоо та нар харуул үсээ ингэ дээшээ боолоо.
тэгэд энэ хоёр ус ингээд галзуураад байгаа зүгтээ ингээд шулам шиг ингээд тэнэг хөх чиг ингээд харагдуулаад байгаа зүгтээ. Тийм болохоор бид нар энийг ингээд нааж өгөх ёстой доошоогоо ингээд явуулахын тулд заяа. Тэгээ хаа нахаас чинь шалтгаалаад нүрний чиг хэлбэр амир өөрчлөгдөн зэ. Би бүр энийг үнэхэр судалчихсан заяа. Энчэний наах юм бол энэ айгу баг харагдах болно. А яг энэ шанааныхаа ясан дээр ингэж наах юм бол энэ чи доошоогоо айгу гой тэгшин гой ордон зэ. Эхлээд наа. Юугаар наах вэ гэдгээр цаасны цавгаар наан зэ. Би бүх төрлийн цавг бүр ингэж наагаад үзсэн зэ. Аль хэдийн хамгийн зөв бөгөөд хамгийн гоё нь цаасны цав. Яг энэ хэсэг байгааз энэ хэсэг дээр наа гэсэн үг. Тэгэд хамгийн гол нь энэ цав уу штэ. Зүгээр жоохон бүлээн өсөр угаахад л өөрөө салчин. Тийм болохоор нэг амар арьсан дээрээ цав нааж ийм идэр гэд нэг амар солирцсан юм бол надад ерөөсөй байхгүй зөө. Тэгээ энийг сайхан сэнслэд өөх хэрэгтэй зөө. Үс одоо халуун сэнсээр сайхан сэнслэд өөх юм бол бүр санаалдна. Яг энэ ч нэ. Хара. Ингээ наалдчихсан сте яг тэрэн дээр нь ойжод үсэ наа гэсэн үг. Хараач тээ одоо хараач. Амар тийм сүрхий яваад тээ. Одоо хэрвээ энд чи ингээд хөөрхөн ингээд зүрхийн хэлбэртэй тоглоом моглоом доороос нь ингээд унжуулаад өгсөн байсан бол би бүр хөөрхөн харагдчихаа заа юу. За одоо бүгдээрээ дээшээ боцгоё. Уулын шпилэг байсан бол уулын ингээд сайхан байх гээд байгаа байхгүй данч надад шпилэг байхгүй. Би тэг байхгүй байхгүй гэж юм хэлэхээр амар өрөвдөлтөө сонсогдоод идэг тээ. Албаар өрөвдүүлэх гэж юм шиг өрөвдүүлэх дан тусцсан хүмүүс байдаг те бас. За миний толгойн дотор бол нэг иймэрхүү юм болж ирсэн. Гэхдээ одоо ингээд харсан чинь арай би үлгэрийн далаа шиг харагдаад байна. Гэхдээ надад хуц унраа солих ямар ч цаг байхгүй. Тэг болохоор гар. Би үсээ доор боохоор шийдлээ. Тэгээ. Baby girl is so cute to be honest. Тэгээ доороо Martins үмс болно. Би заяо одоо ингээд Япон 5 жил болж байгаа хэрэг нэ шинжгүүд ирэх тутамда хээх ямар өндөр юм бэ хээх ямар том юм бэ гэж амар боддог заяо. Одоо хүртэл заяо. За юу ч гэсэн инхрима одоо ирж байгаа. Тэгээ инхримагийн найзууд бүгд миний дээр захиалсан газар ширээ засаад байж байгаа заяо. Би бүх хоолууд аваад захиалаад хөргүүлсэн. Тэгээд гадуур ингээ би жоохон нөгөөдхөө саатуулж агаад тэгээд яваад байна. Энэ бүр захан харагдахгүй заа ёо. Метроны буудлын идэрэн ч гэсэн аимшгтай толгой эргүүлэн заа. Өчтөр ингээд амар паниктай заа ёо. Бүр ингэ сандраад яана ирлээ юмнууд манд бэлэн биш гэл амар сандраад нөгөө захиалсан өрөөндөө ихэлж ороод би өөрөө ихт очиж ороод тэр аваара бас жоохон бичиндээ гэдгсэн чи юу хүмүүс нь бүгд амар ихт ирээ зав цагийн өмнө ирсмэг тэг би хоцорч энэ төр зав тэгээд амар гоё байгаад тэгээд харихаар болдог байхгүй юу бүгд тэгэл яг гэрлүүгээ хөдөөрөөгөө явах эцсийн метрондоо яг ингээл суугаад байжсэн чинь буруу чиглэлийнх нь метронд суусан. За бүр ядчихад яах гэж шинжгүү дээрээ сууваал гэдэг асуудал байгаа байхгүй яа гэхээр шинжгүү амар шижгийн том заа юу. Миний толгой бол хүрхгүй. Хүрдэг толгонууд байгаа л ах. Тэг буудал тоноод би
хамгийн амар нь хизээж ингээд шов дутааж гэх юм уу. Гадуур гарахта би өөрөө орой бол мэдээж шүнжэнгөө бол гадуур гарахгүй зөө. Яа тэр миний би үнэхээр дийлэхгүй зөө. Миний би үнэхээр дийлэхгүй. Би үндэл алчаагүй бийтэй. Тэгээд заавал өөртөө ингээд газар аван зөө. Байр мэр байрын чашин буудлын өрөө ч юм уу эсвэл Airbnb ч юм уу. Тэгээ ингээд очих газартай гэдгээ мэдчиж гадуур гаруулахгүй дөхгүй. Би бүр нөгөө нэг Билонго аймаг амар бийнт мүү гэд бодоод өссөн заяа. Тийм болохоор Японд ирсэн ихний ингээд бараг 4 жил заяа. Ерөөсө Билонго мэддэггүй. Ерөөс бараг ийм юм авч үзээгүй заяа. Тэг ингээд ихтэйлгүүрт ажиллаад ингээд засварлагаанаар хүмүүс амар их ингээд аваад идээд яг хажууд нь байгаа шүү дээ ядчихад. Тэгээ тэрийг хараад идэж ихэлсэн аахгүй юу? Яг энэ Билонго аймаг маань Монголд орж ирж байгаа компани байгаа. Nissin Mongolia гэдэг. Тэгээ тэрхүү компаниас уралдаан зохион байгуулсан. Хамгийн том одоо номер 1-т орсон шагналын сан нь болохоор PlayStation 5 зав юм. Тэгээд PlayStation 5. Яг үе гэхээр Instagram дээр энэ хүү гоймонгоор хоол хийж байгаа тийм яг уран сэтгэмжтэй хоол хийж байгаа reels хийгээд тэгээд энэ хүү #тай постлоход уралдаанд бол оролцож гинэ гэсэн үг. Яа, Монгол төрөнд reels хүмүүс амар хийдэг болсон байлээ. Бүр ингээд өмнө нь ерөөсөө Монгол бичлэг гарч ирдэггүйсэн. Одоо бүр ингээд Монгол төсөө, Монгол төсөө, Монгол төсөө, Монгол төсөө, Монгол төсөө. Тийм болсон байлээ. Тийм болохоор та бүхэн бас хийгээд үзээрэй. Энэ таг шүү. Энэ тагийг хийхгүй бол энэ тагийг хийхгүй бол тэр бичлэг чинь үзэж чадгүй шүү дээ. Тийм болохоор энэ тагийг заавал хийгээд тэгээд reels оруулаарай. Тэг хамттай шүү, нэрэ шүү. Би яг ингэж хамтран ажиллаж байгаа болохоор амар магтаад байгаа юм биш. Бай бай. Энэ маань бол альбар юм байна шүү. Бай бай. Бүслэг маань үзэн баярлалаа.